За та бүхэнд өдрийн мэнд хүргье. Одоо уул уурхайн тоон 3 дахь дугаар маань эхлэхэд бэлэн боллоо. За өнгөрсөн 7 хоногт яригдсан Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгч Трампын тавьсан 20-25% одоо байлын татвар, худалдааны татвартай холбоотой шийдвэрүүд бол тодорхой хугацаагаар хойшилж байна. Учир нь юу вэ гэвэл Канада болон Мексик улсууд бол хилийн хамгаалалтаа сайжруулах, за дөрвөгчдийн одоо хөдөлгөөнд хяналт тавих, за хар тамхины 8-ны эсрэг бол тодорхой арга хэмжээнүүдийг авахар амлалт аваад ингээд энэ зүйлүүд бол хойшлоо. За гэхдээ бол энэ Америкийн нэгдсэн улсын шийдвэрүүдтэй холбоотой дараагийн одоо асуудлууд бол өрнөж байна. За өнгөрсөн жилээс яригдсан Nippon Mining, US Steel компаниудын одоо нэгдэл худалдаа авалттай үйл ажиллагаатай холбоотой шийдвэрүүд бол бас түр зогслоо. Өнгөрсөн 1-р сард бол Байден шийдвэр гаргаад энэ үйл ажиллагааг бол хориглох шийдвэр гаргасан. За харин Трамп бол өнгөрсөн 7 хоногт US Steel-ийн гүйцэтгэх захиралтай уулзалдаад энэ Японы хөрөнгө оруулалттай холбоотой асуудлыг бол дахин арай өөр чиглэлээр худалдан авах гэрээгээр биш, харин хөрөнгө оруулалт татах технологийн Япончуудын технологиг Америкийн гангийн компанид бол хэрэгжүүлэх ийм шийдвэрүүдийг санал солилцлоо. Мөн одоо Японы ерөнхий сайдтай уцаар холбогдож энэ талаар бол бас ярилцсан байна. За тэгээд Трампын шийдвэрүүдтэй холбоотой бас энэ зис болон алтны үнэ ханшид бол өмнө байгаагүй өөрчлөлтүүд гарч алтны үнэ бол бүр $2,870 орчим долларт хүртлээ өслөө. За энэ шийдвэртэй холбоотой бас энэ Канадын ерөнхий сайд Justin Trudeau энэ дэд хэмжээний уулзалт, бизнес уулзалтууд дээр бол бас санал бодлоо хэлсэн байна. Энэ нь бол ер нь Трамп бол энэ Канада улсыг 51 дахь мужаа болгоно гэж байгаа нь бол Канадын газрын хувир элементийн ховор металл, критикал металлуудын нөөцтэй холбоотой юм аа гэдэг ийм санааг илэрхийлсэн байна л. За нэгэнт энэ төмрийн төслүүдийг ярьж байгаа дээр дэлхийн хамгийн том төмрийн олборлагч Vale компани, за Хятадын Bao Steel компанитай хамтарсан Bao Vale гэдэг энэ төмрийн хөдрийн төсөл дээр бол хамтарч ажилладаг байсан юм байна. 2001 оноос хойш хамтарч ажилласан. За энэ компанийхаа 50% хувьцааг бол өөртөө бүрэн худалдаж авч байгаа юм байна. Энэ нь бол бас Vale компанийн үйл ажиллагаа төмрийн зах зээл дээрх нөлөөллийг бол бас нэлээд нэмэгдүүлэх ийм хандлагатай юм байна. За Barrick Gold компани дэлхийд одоо тэргүүлэгч компаниудын нэг. За энэ компани бол дэлхийн бусад улс орнуудад Африкт хэрэгжүүлж байсан төслүүд нь бол тодорхой хэмжээний зохицуулалтын улмаас бол үйлдвэрлэл одоо алтны үйлдвэрлэл нь бол уураад зогсонгүй байдалд ороод байсан. За харин Пакистанд бол шинэ төсөл дээр нэлээд их хэмжээний нөөцийг нэмж батлуулснаар 23% одоо Barrick Gold компаниудын төслүүдийн алтны нөөц бол 23% ихсэж байгаа юм мэдээлэл гарсан байна. За Гентфолдын хамгийн том олборлагч нийлүүлэгч нь Хятад улсын одоо олборлолт нийлүүлэлт багассан. За бас энэ гадаад худалдааныхаа бодлогод өөрчлөлт оруулснаар бол Гентфолдын хомсдол үүсэх, за энэний үнэ нэмэгдэх ийм хандлага бол илэрч байна гэж ийм мэдээлэл гарлаа. За Чили улсад бас энэ литийн олборлагч компаниудад нэг 6 талбайг бол санал болгосон юм байна. Тендер зарласан. За энэтэй холбоотой мэдээллүүдийг бол өнөөдөр багцлж ярья. За 1901 онд анх үүсгэн байгуулагдсан US Steel компани бол дэлхийд дээр хамгийн анхны тэрбум долларын хөрөнгөтэй болж исэн нэлийн том компани байлаа. За энэ компани бол сүүлийн жилүүдэд үйлдвэрлэлийн хэмжээ нь бол буурч
За энэтэй холбоотойгоор бол Япон улсын Nippon Steel за дэлхий дээр одоо 4-р ордог ийм компанитай худалдаа авах гэрээ байгуулад 14.5 тэрбум доллараар ер нь бол баг тохиролцоонд хүрж байсан. Nippon Steel компани бол US Steel-ийг худалдаж аваад ингээд ажиллахаар за тэгээд охин компани болохоор ингэж яригдчихсэн. За гэтэл энэ Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө бол хоёр намаас нэр дэвшигчнэр аль нь ер нь бол энэ үйл ажиллагааг эсэргүүцнэ, энэ үйл ажиллагаа болохгүй. Америк нэгдсэн улсын одоо гангаар тэргүүлдэг байсан энэ улсууд бол байр сууриа ингэж алдаж болохгүй гэдэг ийм мэдгдлүүдийг хийжсэн. За улмаар 2025 оны 1 сард бол Байден хориг тавьсан энэ хэлцээрт. За ингээд өнгөрсөн 7 хоногийн сүүлийн өдрүүдэд бол Дональд Трамп за аль компаниудын төлөөлөгчнөртэй холбогдож уулзалт хийлээ. За үүгээрээ бол зөвхөн нөгөө худалдаа авах охин компани болох биш, харин Nippon Steel бол Америкт хөрөнгө оруулалт хийгээд технологиг нь бол оруулж ирье, технологиг нь ашиглая гэдэг ийм саналуудыг бол Дональд Трампын зүгээс тавьсан байна лээ. За сонирхуулаад хэлэхэд бол US Steel бол дэлхийн ган үйлдвэрлэлээр бол 24-р ордог. За 22 онд бол нэг 16.3, 23 онд 15 сая тонн төмөр үйлдвэрлэж ирсэн. Зах зээлийн үнэлгээ нэг 8.8 тэрбум долларт хүрдэг. Жилийн орлого нь нэг 16 тэрбум доллараар хэмжигддэг ийм аврах том компани. За Nippon Steel бол салбартаа 4-р ордог. 22 онд 44.3 сая тонн, 23 онд 46 сая тонны үйлдвэрлэж ирсэн. За 1934 оноос аль ёсоор компани болж байгуулагдсан юм шиг байна. Зах зээлийн үнэлгээ нэг 23.1 тэрбум доллараар хэмжигддэг. Жилийн орлого нь 2023 оны байдлаар 60.5 тэрбум долларыг хүрдэг ийм том компаниудын хэрвээ нэгдэл явах юм бол нэлээд том болох юм байна. Вали гэдэг дэлхий дээр төмрийн хөдөр олборлолтоор бол хамгийн нэгдүгээр хэмжигддэг 91 сая тонн төмрийн хөдрийг олборлдог байх ийм маш том компани. За энэ компани бол за Хятадын Bao Steel компанитай 2001 онд хамтран ажиллаад 50% эзэмшилтэй Бразилд төмрийн хөдрийн Aqualimpa гэх ийм төмрийн хөдрийн төслийг бол эхлүүлсэн юм байна. За энэ төслийн тухай яг нөөц болон бусад мэдээлэл бол тодорхойгүй байна. Өнгөрсөн оноос бол энэ төслийн одоо Bao Steel харьяалагдж байгаа 50%-ийг бол Vale компани худалдаж авахар саналаа тавиад энэ өнгөрсөн 7 хоногт бол гарын үсэг зурлаа гэдэг энэ мэдээлэл гарсан. За хэдийг төлж яавь гэдэг нь бол одоохондоо тодорхойгүй. 2024 оны 3 сард хэвлэл гарсан мэдээллээр бол энэ нэг 23.4 сая доллараар хэмжигдэж байгаа. Энэ 50% нь хэмжигдэж байна гэсэн ийм мэдээлэл байгаагаас өөр тодорхой мэдээлэл алга. За ингэснээр Vale компани төмрийн хөдрийн олборлолтын одоо олборлолтоос орж ирж байгаа орлого ашиг нэмэгдэх юм байна гэсэн ийм дүгнэлтүүдийг шинжээснээр хийсэн байна. За дэлхий дээр алт олборлолтоор 4-р ордог Barrick Gold гэдэг Канадын компани дэлхийн зах зээлийн үнэлгээ нь бол 29.8 30 тэрбум орчим доллар. За 24 оны байдлаар нэг 12.3 тэрбум долларын одоо борлуулалтын орлоготой 3.8 тэрбум долларын ашигтай ажилласан том компани. За дэлхийн зарим нэгэн бүс нутгуудад байгаль орчны шаардлага болон хууль эрх зүй, за орон нутгийн харилцаатай холбоотой тодорхой төслүүд нь бол зогсон байдалд орчихсон байсан. За хувьчааны ханшин нь бол сүүлийн 4 жил бол буураад явж ирсэн ийм компани. За
4 оны сүүлээс бол Пакистан дахь нэлээд том Рико Дику гэдэг нэг юм төсөл байгаа юм. Алт зэсийн төсөл. За энэ төслийн алтны хэмжээ, зэсийн хэмжээнүүд бол сүүлийн жилүүдэд бол нэмэгдээд хайгуулын үйл ажиллагаатай нэмэгдээд явж ирсэн. За энэ төслийг бол Barrick Gold бол 50% эзэмшдэг. Орон нутгийн 3 компани 25% эзэмшдэг. За Пакистаны орон нутаг Мужи бол 25% эзэмшдэг. Ийм төсөл юм байна. 2028 оноос ашиглалтанд орно. Анхны хөрөнгө оруулалт нь бол нэг 5.5 тэрбум доллараар хэмжигдэж байгаа. За эхний жилүүдтэй нэг 200 мянган тонн зэс 7.1 тонн алт олборлох ийм юутай юм бэлээ. Хүчин чадалтай. За хоёрдугаар үе шатндаа нэг 3.8 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгээд энэ хүчин чадлыг бол 2 дахин нэмэгдүүлнэ гэдэг ийм мэдээллийг гаргасан. За ингэснээр бол өнгөрсөн 7 хоногийн сүүлээр уг компани хувьцаанд бол өсөлт гараад 17 орчим доллартай байсан хувьцаа бол тодорхой хэмжээгээр өсөд явж байгаа ийм мэдээлэл байна. За дэлхийд дээр энэ дайны нөхцөл байдал ихсэн энэ вольфрамын гянт болдын хэрэгцээ бол нэлээд өссөн. Ер нь дэлхийд дээр бол нэг 78-79 мянган тонн вольфрамыг жилдээ олборлт юм байна. Тухайлбал 2022 онд бол 79,800 тонн вольфрам олборлж байсан бол 23 онд 78 мянган тонн вольфрамыг олборлж байсан байна. Энэний нэг бараг 67-68 мянган тонныг нь бол хятад улсад ангаараа олборлдог. За хятад улс сүүлийн жилүүдэд байгаль орчинд тавих шаардлагаас хамаарат энэ хэмжээг бол буулгаад байгаа. За хоёрдугаарт нь гэтэл одоо Вьетнамаас 3400 тонноор одоо хоёрдугаарт орж байгаа. Энэ нь бол хятад улсаас бараг 20 дахин бага хэмжээ. За Америк нэгдсэн улс 2015 оноос хойш ерөөсөө вольфрам гянт болдыг бол арилжааны зорилгоор олборлохоо болчихсон. За эднийд бол одоогоор бэлэн төсөл байхгүй байна. Тийм учраас энэ хятадтай хийгдэх энэ тарифын татварт бол бас энэ хятад улсын нөгөө талдаа хавж байгаа арга хэмжээ нь бол энэ вольфрамын нийлүүлэлтэн дээр одоо хязгаарлалт хийнэ. За ер нь тэдний хятадын одоо нийлүүлэх зах зээл бол Герман болон одоо Япон улс гэж ингэж харагдж байгаа юм байлээ. За Португалд төвтэй одоо Канада руу шилжиж байгаа Almonte гэдэг компани хувьцаа яг одоо энэ хятадын шийдвэртэй холбоотой өнгөрсөн 7 хоногт бараг 41% өсөлт үзүүллээ хувьцааны үнэ. За үүнтэй холбоотой зах зээлийн шинжээснэр бол 2030 он хүртэл одоогийн байдлаар нэг 5 тэрбумын одоо зах зээлийн хэмжээ нь бол 5 тэрбумаар хэмжигддэг юм байна. Гянт болдын зах зээл. За энэ бол 2030 он гэхэд бол 9.5 тэрбум болох юм байна гэдэг ийм дүгнэлтүүдийг өгсөн. За мөн одоо энэтэй холбоотой гянт болдын үнэ бол нэлээдгүй хэмжээгээр өсөх юм хандлагатай байна. За хэрвээ хятад улс байгаль орчин дээр тавигдж байгаа тэр өндөр стандарт шаардлагуудаа хумаад ирэх юм бол бас хятадын зах зээл олборлолтын хэмжээ бол бараг 20-30% өсөх боломжтой гэдэг ийм мэдээлэл бас байна лээ. За сүүлийн мэдээнд Чили улсад одоо энэ литийн төслийг одоо 6 ширхэг төслийг бол шалгаруулахаар одоо өрсөлдөгчнөр бол оролцож байгаа. За ямар ч байсан энэ материал авах хугацаагаа 3 сарын 7 хүртэл сунгасан ийм байгаа. Чили улсад бол 2023 оны байдлаар литийн олборлогч 2 төсөл одоо 2 компани явж байгаа. 23 онд 41,400, 24 онд 49 мянган тонн литийг олборлсноор болоод Чили улс маань дэлхийд 2 дугаарт бичигдэж байгаа. За ер нь 2030 он гэхэд бол дэлхийд литийн нийлүүлэлтээр тэргүүлнэ гэдэг ийм амбицтай зорилго тавьчихсан явж байгаа ийм
стратегтэй ажиллаж байгаа юм байна. За тэгээд литийн төслүүд нь одоо хэрэгжээд эхлэх юм бол Чилийн улбарлалт бол бараг 2 дахин өсөх юм стратегтэй ажиллаж байгаа юм байна. За ингээд өнөөдрийн бэлдсэн мэдээлэл маань өндөрлөө. Ер нь дүгнэлт хэлэхэд бол энэ Америк нэгдсэн улсын засгийн газраас баримталж байгаа бодлого бол энэ дэлхийн нийтийн уул уурхайн салбарт бол томоохон өөрчлөлтүүдийг авчирж байгаа ийм шийдвэрүүд байна. Манай улсад ч гэсэн тодорхой хэмжээнд нөлөөлөх одоо манай улсад зогсон байдалтай байгаа энэ Балпрамын төслүүд хөдлөх үгүй юу гэдэг дээр ч хүртэл бид нар бас бодолцох хэрэгтэй юм байна гэж дүгнэж байна. За та бүхэнд баярлалаа.